За. Том болсон биш дээ. Дөрж ханжаатай залгаж байна. Э за. За, амар сайн уу? Тэмээ ихч. Норд настай сайхан шийдэж байна. За, амархан сайн байна уу? Одоо гэр За, ийшээ ийшээ. Буусан. Бид сонссон. За ажаа. За, би энд хийж байгаад яахгүй л хэцүү юм. За, энд гарч байгаа бичихгүй. Хулаад байх хэвээр. Амар сайн уу? За, Бэлгүү ах. За, Бэлгүү ах. Яасан? Хөгшин царайтай. Манай хүүхдийг. Та ийшээ суу. За за. 10 сартай шүү дээ. Том болсон биш дээ. А, тэр мэнг биш юм уу? Биш, биш, биш. Мэнг гэж хараад. Одоо идэж байна. Мэтлийн төрхэд. За, бамбараш. Найт чи энийг Бэлгүү. За, би очиж золгоод Аа, за за. Бэлгүү ах золгохгүй ингэ хүлээлгээд байгаа золгоод доо. Бэлгүү ах яваач тий. За, хурдаач. За, Бэлгүү. За. Чи золгоогүй юм уу? Бамбараш ах ирсэн байна. Чи хаанаас ирж байгаа? Аюу хоол би эхлээ юу. Оо, яг л одоо ийм өндөр болсон шүү дээ. Бэндрээс өндөр болсон. Бэндрээ одоо үс мүс нь ургацаа. Харин ингээд аягүй ирж бүр 8 хагас. Чүрээс босоод суусан. Тэр ануудгаа очиж. Таараа яг хайрсан бэ. За, амархан сайн байна уу? Наа чи өндөр юм шүү дээ. Золгоцсон шүү дээ. Бэндээ гэж нэг ийм л хүн байна да тэгээд. Аль тэр явсан шүү дээ.